олон хүлээж аваагүй. Энэ бол үнэхээр харамсалтай илэрхийлж байна. Одоо цаана ингээд юм 30% бидний маш чухал ард түмний одоо хөдсөн хүлээж байгаа 30% хүлээж байгаа байхгүй юу? Тэгээ бид нар ингээд өдржөнгөө одоо нэг гишүүнээ эрхийн чөлөөлөх за тэгээ залгаал одоо энэ дэг гэдэг юм марзын юм яриа сууж байгаа л дээ. Бүтэн өдөр алдлаа. Одоо ингээд өдөөс хойш бол үндсэндээ маш цөөхөн үрдэг. Ингээд маргааш бол засгийн газрын цаг ингээд ерөнхийдөө ингээд энэ 7 хоног алдлаа ингээд үлдсэн хугацаанд бол их хурл өөрөө ингээд өөрөө өөртөө одоо насалцсаар байгаа л гээд арт түмний одоо өмнө нэр хүндээ алдчихаг шүү дээ. Одоо хоёр гишүүн нэг нь одоо энэ хурл ажиллаа хийхгүй нэг нь бол энэ хурл сайн ажиллаж байгаа гэдэг яг хажууд зэрс суучаад яриад байгаа. Тэгээд биеиндээ энэгээс ойлгуулчих хэрэгтэй шүү дээ. Үнэхээр энэ хурл чинь ажиллаа хийхгүй байгаа. Тэгэхээр хамар доорх өөрсдөрөө одоо хамаг цагаа алдаад байгаагаас болж өнөөдөр улс орон төр засгийн нэр хүнд чинь унаад байгаа шүү дээ. А тэгээ өнөөдөр бид бүхэн өдөр чинь ярьж байгаа хуйлаа та нар хардаа. Одоо эхний асуулт гурван асуулт зөвсүүлж байгаа. Нэгдүгээр нь болохоор хуралдаанд гишүүн өөрийн биеэр хүрэлцэн ирснээр тооцсноо гэж. Тэгээ бид нар өнөөдрийн хүртэл хуралдаанд гишүүн өөрийн биеэр ирдгүү юм хуйлтаа байсан уус бож өгч байгаа байхгүй. За тэгээ энийг яаж нотлох нь гэхлээр карта хийснээр. А яах вэ тассан гэхээр карта сугалснаар гэж. Иймээ зөвсүүлж байгаа. Тэгвэл эргээл тэр карт чинь хүний өмнөөс хийгээд цуглаа тэгэл эн чинь хүний асуудал шийдэгдэх нь шүү дээ. Юу зохицуулж байгаа юм? Ийм одоо хачим зохицуулдаг хууль гаргаж болох. За дээр нь хурдтай дэг зөрчигчдөд одоо арга хэмжээ гэж 10-аад юм байгаа. Ерөөсөө энэ нь хэрэгжих хүн авах юм байхгүй. Өнөөдрийн хүртэл бид нар чинь дэг зөрчигчдөд авах арга хэмжээний хууль байж байгаа. Гэхдээ энэ хуулийг миний мэдхийн лав би 5 дахь их хурал парламент сууж байна. Нэг ч удаа дэг зөрчигчдэд арга хэмжээ авч байгаагүй дээ. Тэр өмнөх хуулиа нэг хэрэгжүүлж үзээгүйч одоо дахиад тэрийгэ дэлгэрүүлсэн ийм хууль гараад хэрэгжнэ гэсэн баталгаа хаана байгаа? Тэр дэг зөрчил гэдгийг одоо хэн өнөөдөр тодорхой болох? Төхөрдөнг шүүний бүрэн эрхэд халдах тэр эрхийг хэн өнөөдөр өөртөө авах? Ийм хоёр дахь асуудал зөвсүүлж байгаа. А гурав дахь нь болох тэр түрүүн бид харсан үндсэн хуулийг уншиж өглөө. Үндсэн хууль ганцхан үндсэл байгаа. Тэгээд одоо тэрийн зөрчөөд бид нар өнөөдөр парламент үндсэн хууль зөрчсөн хууль хэлцээд байж болох юм уу? А үндсэн хуулийнхаа хүрээндгүй би бол энэ хууль санаачдад хоёр зүйлийг зөвлөе. Дараагийн чуулганд та нар оруулж ирээрэй. Энэ хуулиа татаад авчих. Үндсэн хууль зөрчсөн хуулийг ерөөсөө их хурд хэлцэж энэ бүтэн өдрөө барьж байгаа нь өөрөө буруу. Энийгээ зас. Харин манад үнэхээр байгаа дутагд арт хүмүүс ил болцсон. Хүний өмнөөс конопт авдаг. Хүний өмнөөс карт шуургуудаг. За энэ бол зөрчил. Энэ дээр зөрчлийн хуулиндаа оруулаад угаасаа энэ дотор бичлэг байж байгаа. Тэгэд торгуулийн ноогд болчих. Тэгэ олон удаа торгуулах юм бол тэр чинь дараа нь хэрэг болно шүү дээ. Ингээд энэ хурлын гүшүүд чинь хууль зөрчгөө болчих нэгдэх асуудал чинь ингээд шийдэгч чинь. Тэрнээс карт байна уу, хуруу байна уу, юу шургуулн татна, суглан энэ бүх хачи юм аа бол. А харин тэр эргүүлэн татах асуудал дээр чинь бол үндсэн хуультай нийцүүлэнгүүд үндсэн хууль дээр байгаа биз? Эрүүгийн хуулийн асуудал байгаа. Тэгэхээр тэр олон удаагийн хурал тасснаг бол чинь бол бүрэн бүртгэж байгаа шүү дээ. Эрүүгийн хуулинд оруулчих. Их хурлын гишүүн бүхээс бүх шатны сонгогдсон төлөөлөгч нар одоо төчнээ удаа хурал тасах юм бол энэ бол одоо ял шийтгэл ногдуулна гэд. Тэгэх юм бол угаасаа орж ирээд энэ тэр гишүүд чинь үнэхээр ял хүлээхийг хүсэхгүй бол энэ хурал тасалдгаа болчихно. Үнэхээр үнсэлтэй байдаг болно. Ердөө л энэ чинь үндсэн хуулийнхаа хөрөнгөсмөрө ажилла хийцгээе. Ингэж буруу явха болёо. 1 минут байхгүй. За гамбай